шийдэл бэлэн болж байна. Та хүчил төрөгчөөр баялаг, тоосчилтгүй, утаагүй, цэвэр агаараар амьсгалах болно. Яагад гэвэл тэнд олон зуун га газрыг хамарсан ногоон байгууламж бий. Таалагдаж байна уу? Та гэр бүл, ойр дотныхон, хайртай хүмүүстэйгээ тайван орчинд салхилж, зугаалж амарна. Яагад гэвэл тэнд хөрсний бохирдолгүй учир хүрээлэн байгаа орчин эрүүл. Таны хүүхэд аюулгүй, тайван, цэвэр орчинд тоглож өснө. Ийм газар аж төрснөөр та болон таны гэр бүлийнхэн урт наслаж, удаан жаргана. Энэ бүгдийг 27 жилийн батлагдсан туршлагатай энэ баг хамт олон бүтээж байна. Тэдний бахархам ур чадвар, өөр өмсөг сэтгэл нь нугаршгүй чанарыг бий болгосон юм. Тэрийг хардаа миний шийдэл тэр харагдаж байна. Худлаа амлалт биш байгаа биз? Одоо та сонголтоо хийхэд үлдлээ.